Эх орондоо хийж байгаа эх үүсвэрээсээ бүтээх retreat маань үнэхээр онцлогтой байна. Яагаад гэхлээр эх орондоо болж байгаа гэснийх, тийм ээ, урлаг соёлынхныгоо хангалттай авчирж гэн. Дээрээс нь retreat-ийн дараа ороо нь, тийм ээ, cover дуучин авчраад сэтгэлээ цэлэмтэл сайхан дуулаад бүжиглэх орчин бүрдүүлж гэн. Өглөө хамтдаа нарыг бас мандуулах байгаа. За, мэдээж өдөржин лекц бясалгалтай дуун ертөнцөөр, тий, тархиа дасгалжуулан маш сайхан өөрийгөө эдээсийнхаа гүнээс гүнд нээх боломжийг бас бүрдүүлж байна. Түүнчлэн retreat-ийн онцлог маань энэ retreat-ээ яваад дараа нь 30 хоногийн туршид өөрийгөө дасгалжуулах гарын авлага дагалдаж байгаа. Мөн 3 сарын туршид манай би болон манай сургагдсан, тийм ээ, сэтгэл зүйч нар, хөтөч нар маань таныг бас хөтлөн дагуулах боломжийг бүрдүүлсэн. За, VIP нар маань харин нэг өдрийн өмнө надтай түрүүлж очиод өөртөө самаадаг анагаалтуудыг аваад амьдралынхаа бүхий л талбарыг үнэлээд зохицлоогоод юу намайг хойш нь татаад юу надад чухал вэ гэдгээ эргэн нэг дүгнэх боломжуудыг авах байгаа. За, ороодоо надтай хоёр удаа уулзан сайхан эргээд амьдралаа дүгнэн хэрэгтэй үедээ дэмжлэгүүдийг авна. Түүнчлэн retreat-ийн үеэр би самаадаг хүрэлт анагаалтуудыг хийгээд илүү их бясалгалаа. Тэ, амжилттай хийхэд нь туслалцаа дэмжлэг үзүүлнэ. За, retreat-ийн дараа VIP нараа 3 сарын туршид надтай хамт аяллаа үргэлжлүүлнэ. Би ганцаарчсан үйлчилгээ үзүүлнэ. Группээрээ бас уулзана. Дэмжлэгийн, тийм ээ, 30 өдөр өөрийгөө дасгалжуулах гарын авлага нь ч гэсэн бүх хүмүүст өгөгдөнө. Тэгэхээр хэдийгээр 3 шөнө 4 өдөр богинохон юм шиг боловч өгөх үнэ цэн нь дотор байгаа агуулгууд нь огт хасагдаагүй бөгөөд илүү үнэ цэнтэй, илүү их өгөх зүйлтэй болсон шүү. Та өөрийгөө заавал орчноосоо сугалаад өөртэйгөө уулзах энэ аяллыг нэг хийгээрэй. Тэгэхээр дараагийн амьдралын чинь үсрэлт, ухамсрын өсөлт, энергийн тэлэлт энэ мөчөөс ирэх болно гэдэгт би итгэлтэй байна.